Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх хөксатны зөв хүрээлэнгийн хамтран бэлтгэдэг Монголын түүх цуврал нэвтрүүлэг эхлэж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр Монгол Оросын харилцааны 100 жилийн түүхийг өгүүлэх болно. Энэ нэвтрүүлэгт оролцож байгаа зочдоо танилцуулъя. Монгол Улсын шинжлэх ухааны академийн олон улсын харилцааны хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан доктор Нямдолжин. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх хөксатны зөв хүрээлэнгийн дундад зууны салбарын тэргүүлэх эрдэм шинжилгээний ажилтан доктор профессор Цолмон. Түүх ухааны доктор Болд. Орос Монголын харилцааны түүх бол тэртээ 7-800 жилийн тэртээгээс одоо эхэлж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ үеийн түүхийн судалгааг хийсэн манай судлаачдын бүтээл юу байна? За мөн одоо Орос Монголын харилцааны эхлэл болсон энэ үеийн түүхийн онцлогийн тухай та бас үзэгчдэд танилцуулах уу? Зөвлөлт Оросын эрдэмтэн Чирападивич Чимидержиуга Орос Монголын харилцааны 13-аас 20 дугаар зууны түүхийг судлан бичгдээ яг л энэ Алтай ордны улсын үеэс түүхийг эхэлсэн байдаг. Мөн Оросын эрдэмтэд 63 дугаар зууны үеэс, Монголын эрдэмтэд 63 дугаар зууны үеэс эхэлсэн байдаг. За энэ бол монголчуудын байлдан дагуулалттай холбоотой хэдий ч ямар нэгэн шалтгаангүйгээр бас байлдан дагуулах гээд очсон биш. Өөрсдийн одоо Хорисми хаан тусаас зөвгдсөн одоо этгээдүүдийг хөөгөөд дараа нь Кипчакийн хаан тусад нэвтрэхт нь буцааж өхийг шаардаад дараа нь Кипчакийн ойд бас өөрсдөө зөвгдөөд Киевийн Өрөөсийн одоо ноёнд өмгөөлөлд нь ороход бас буцааж өхийг шаардаад ингэж одоо албан ёсоор шаардлагын хариуг нь биелүүлээгүй улмаас бол одоо байлдан дагуул хийсэн. Тэгээ улмаар бол одоо Оросыг эрхшээлдээ оруулж эзэн харьяатын одоо харилцаагаар харилцаж байсан энэ үе бол одоо Монгол Улсын Оросын харилцааны түүхийн эхлэл үе гэж үздэг. За энэ үеийн түүхийн судалгаанд бол хоёр ерөнхий одоо үзэл бол ноёрхож байгаа. Нэг нь болохоор Орос орны хоцрогдлын шалтгаан нь бол татар Монголын одоо дарлал буюу одоо Европ болоод өрн дахны одоо хөвчлөс Орос орон 200 гаруй жил хоцорсон нь монголчуудын байлдан дагуул байсан юм а гэдэг одоо Грамзийн тэргүүтэ Оросын түүхчдийн нэг үзэл. Евразийн түүхчдийн хэдийгээр одоо бас байлдан дагуул ич хүн ам хот суурин соёлын үнэт зүйлийг сүйтгсэн боловч Орос оронд эргээд өрнөдийн довтлогооноос одоо Орос орныг аврах ялангуяа үзэл санааны хувьд Ромын католикийн хүчтэй нөлөө довтлогооноос одоо Оросын үнэн алдартны шашныг аварч үлдсэн мөн хожим одоо 17-р зуунд хаан торсуулс байгуулахад үндсэн нөхцөлийг бол энэ монголчууд одоо тавьж өгсөн гэсэн Евразийн үзэлтэй Гумулев, Трипало, Вернацки, Кривашиев нарын зэрэг түүхчдийн одоо ийм үзэл бол ноёрч байгаа. Ер нь бол сүүлийн үед бол одоо өрн дорноос өрнөнтэй холбож өрн дорны одоо том соёлын соёл улс төрийн одоо гол сүлжээн дээр бол Орос орны гаргаж ирсэн гэдэг энэ судалгаа бол нэлээд явж байна тийм ээ. Хаант Оросын үеийн судлаачид дараа нь бол зөвлөлтийн судлаачид орчин үеийн судлаачид алтан годны түүхийг эрхэн үзэж байна вэ гэхээр түрүү би эхэндээ хэлсэн эхнийх нь бол одоо шууд үгүйсгэх хоёрдох нь бол одоо бодиттойгоор үнэлэх гуравдох нь бол харин ч монголчуудын одоо алтан Оросын одоо түүхэн хөгжилд орсон хувь нэмэр эерэг сүрэг талыг одоо бодиттойгоор үнэлэх гэсэн энэ оролдлого бол бас нилээд их одоо газар авч татар Монголын дарлал гэдэг үгийг одоо ер нь түүхийн сурхчиг болон түүхийн судалгаанаас одоо авч аж бодит байдлыг бичих энэ одоо хандлага бол одоо нэлээд зөвхөж чинь анх бол 1944 онд зүйл толбол улсын коммунист намаас тэр татар монголчуудын одоо дарлалын тухай нөгөө тогтоол гарсан нь бол энэ үеийн одоо зөвлөлтийн үеийн монгол тэр татар монголчуудын одоо ноёрхлыг нэлээд гүнзгий өгүүлж исэн бол 2013 онд путиний одоо энэ монгол-орсын харилцаанд түүхийг одоо бодиттойгоор
өгүүлэх энэ татар Монголын дардал гэдэг үгийг Оросын иргэшээл Монголчуудын иргэшээлдэх, ордын иргэшээлдэх Оросын газар нутаг, Оросын түүх гэсэн ийм одоо томьёолоор бас авч үзсэн зүйтэй гэсэн нь бол сүүлийн үеийн түүхчдийн судалгаанд бол маш их нөлөөлж байна. Ялангуяа тэр Евразийн түүхчдийн үндсийн тавьсан одоо Вернадский Гумилёв нарын одоо үндсийн тавьсан үцлийг бол сүүлийн үед одоо Бучкаев, Трипавлов, Кравашев, Градин одоо маш олон түүхчид бол энэ талын судалгаа хийгээд одоо бодиттойгоор гаргаж тавьж олтын олтоор нь одоо Орос орныг бол жинхэнэ улс болон төлөвших. А тэгээ Яванда бол эргээд дорн дахинлуу маш хүчтэй бодлого явуулах. А тэгээд хятад орнлуу нэвтрэхэд Орос орн Монгол орн бол геополитикийн хувьд маш чухал одоо зам гэдэг үүднээс бол 17 18 дугаар 19 дугаар зууны үед маш олон Оросын одоо экспедицүүд, судлаачд маш олон төрлийн ургамал судлаач, газар зүй, одоо улс төрийн ч хүмүүс янз бүрийн зорилготой маш олон тооны өндөр мэрэгжлийн одоо хайгуулч судлаач эрдэмтдүүд бол одоо Монголоор дамжиж хэрхэн хятад орох, а Монгол орны одоо байгаль газар зүй, ашигт малтмал, ер нь улс төрийн байдал бүх талаас нь судлахын экспедицүүд бол нэлээд одоо явсан. Тэгээ энэ одоо явж исэн экспедицүүдийн одоо материал тулгуурлаж судалгааны одоо шин шин бүтээлүүд бол бас нэлээд гарч байна. Меня зовут Александр Юрченко. Я из Санкт-Петербурга, Россия. Я историк, который занимается и историей Монгольской империи. Би Монголын эзэнт гүрний түүхийг судалдаг юм. Бүр наричилбэл Монголын эзэн хаадын дипломат үйл ажиллагааг анхааралтай ажиглан харж судалж байдаг юм л да. Тийм учраас тэдний Аз Европод явуулж байсан дипломат бодлогын харилцааг харьцуулан судлах замаар гол шинжилх ухааны аргаан сонгосон ухаантай. Чингис хааныг ном зохиол хэвлэл радиогаар цусан зам татуулсан харгис төрөнгүй дарангуйлагч гэж бичдэг тийхүү үзэж бас тайлбарладаг. Тэгвэл Факс Монголика буюу монголчууд дэлхийд амар амгалан тогтоогч гэдэг ойлголт чухам хаанаас яаж гарсан нь сонирхолтой. 13 дугаар зууны үед Европод тархаа бодорхой жижиг хайнлаг вангууд харилцан тэмцэлдэж, тэв даяараа хөвжиж чадахгүй доройтож бас буурн мөхөж байлаа. Яг тийм цаг үед монголчууд хурж ирээд тэдний хоорондын утгагүй тэмцлийг зогсоосноор барахгүй та бүхэн тус тусын амар амгалан сахиж, дарэ бодагаан тарж, арилж яах худалдаагаан эрхэлэн амар жимэр сууцхагтв. Харин дайдах байлдахчлыг та бүхэн юмнаас бид хий юу хэмээсэн. Энэ нь эрх дарах хангалуун шинэлэг амьдралын төлөө цусан урсхан тэмцэлдэж ясан европчуудын хувьд зорж ясан зорилгоо биелүүлэх цорын ганц боломж нь цорын ганц зам нь байж болох энгийн мөр байсан. Ер нь монголчууд түүхэндээ асар их том холбооны эзэнт гүрнийг байгуулж чадсны дэргэд өнгөрсөн зуунд Оросын байгуулсан зөвлөлт маягийн импери бараг юу ч бишээ гэж бодогдоход хүргэдэг юм. Ер нь 20 дугаар зууны ардын хувьсгал ялж тэр энэ үеийн түүхээс эхлээд манай Орос Монголын харилцааны шин түүх эхэлж байгаа. Энэ үеийн түүхийн судалгаанууд Монгол улсад бас нэлээд хийгдсэн гэж би бодож байна. Гэхдээ 90 оноос хойш шин архивын материал, шин баримтууд илэрч олон одоо судалгааны шин их хэрэглэгдэхүүнүүд одоо гарч ирж байгаа. 1921 оны 11 сарын 5-нд Монгол зөвлөлт Оросын хооронд найрамдлан харилцах нэрээ бичиг байгуулагдсан. Нэг нэрээ тийм ээ. Тийм. Энэ бол тусгаар тогтнолоос эргээснээс хойш бид гадаад улстай одоо дипломат төлөөлөгч харилцан солилцох анхны баримт бичиг байгуулагдлаа гэсэн. За энэ гэрээгээр бас ардын засгийн газрыг зөвлөлт улсыг бид харилцан үйлэн зөвшөөрсөн. За энэ юу гэж юм гэхээр бид анх удаа гадаад улсад өөрийнхөө дипломат төлөөлөгчийг томилон одоо байнга суулгах ийм боломжтой ийм бодлого явуулах үүд зам нэгдэжээ гэж. Гэхдээ 1920-од онд Монгол зөвлөлтийн харилцааг бүхэлд нь аваад үзэх юм бол хоёр талын харилцааны асуудлууд л явагдаж байсан. Тухайлбал Монголын талаас улс төрийн одоо дээд түвшинд зөвлөлт Орос улс бол манай гол төшиг тулгуур
одоо хань нөхөр мөн гэдэг мэдгэдлийг намын улсын хурлын тогтоолуудад манай удирдагчдын мэдгэдэл бол байнга дурдж байсан. Харин зөвлөлтийн талаас, зөвлөлт оршуулсан удирдагчдын талаас тийм мэдгэдэл бол тэр болгон гардгүй байсан. Ганц удаа гарсан 1925 онд одоо төргийн ардын комиссар Чичээрэн одоо Монгол улс үндсэн хуулийн баталж бид Монголын ард түмэн гэсэн одоо сайн нөхөртэй боллоо гэдгээ СССР-ийн зөвлөлийн холбогдох чуулган дээр тэмдэглэж мэдэгдээд хэлэхдээ гэхдээ монголчууд одоо бие даасан гадаад бодлого явуулж болно. Гэхдээ дундад улсын бүрэлдэхүүн байна гэж ийм нэг зөрчилтэй мэдэгдлийг хийсэнс өөр одоо зөвлөлийн талаас бас дээд түвшинд бол Монголтай харилцах талаар юм нэг тодорхойлсон одоо харилцааг хийгээгүй байна. Энэ үед хоёр талын харилцаа явагдаж явагдсан байх хэрэг. Ер нь хоёр талын харилцааг авч үзэхдээ гурван хүчин зүйлийг бид авч үзсэнтэй. Нэгдүгээр хоёр улс хоорондын харилцагтаа харилцах шаардлага хэрэгцээ гэж байна. Хоёрдугаар энэ хоёр улсын харилцаа нөлөөлж байгаа гадны хүчин зүйл байна. Одоо өнөөдөр бидний ярих дуртай болсон геополитикийн хүчин зүйл гэдэг юм юм. Гуравдугаарт энэ хоёр улсын харилцаанд гуравдагч субъектээс өгч байгаа эргэцүүн ямар нэг тийм тодорхойлт үнэлгээтэй үйлдэлүүд байдаг. Тэгэхээр эдгээр хооронд нь ялгаж салгах үүсэх хэрэгтэй. Тэгэхээр энэ 20-од онд бол хоёр улсын харилцаанд одоо бие биенээ би одоо юу гэж хэлэх гээд байна гэхээр одоо таньж мэдэх гэдэг юм уу, шинэ маягаар таньж мэдэх нэг юм тодорхойгүй юм байна. Хоёр талын харилцаа цааш явах нь яаж хөгжих нь тодорхойгүй, бие биенээ хүлээсэн хансан байдлаар. Энд яг нь нөлөөлж ирсэн хүчин зүйлүүд бий л дээ. Тэгэхдээ зөвлөлийн талаас тодорхой арга хэмжээ нэлээд явагдаж байна. Хамгийн нэгдүгээр хоёр талын хооронд бол худалдаа маш их явагдаж байна. За энэ яг нь зөвлөлт улсын дотоод бодлолтой холбоотой иргэний дайны дараа сөргөн босгох одоо үсгэлэн гээд худалдаа бол маш их явагдаж байна. Ер нь 1920-од оны 2 дугаар хагас бол Монгол бол зөвлөлтийн худалдааны баг эхний айргийн тавд явдаг худалдааны түнш заримдаа 3-д орсон юм. Маш их одоо том түнш. Зөвлөлт улсын хувьд шүү дээ тийм ээ. Зөвлөлт улсын хувьд тийм. 2 дугаар зөвлөлтийн тал бас 20-од сай цогн гойллаа. Манайх руу мөн одоо судалгааны экспедицүүдийг маш их явуулсан. Шинжилгээний, худалдааны, цэргийн босод тэгэхэд маш их экспедицүүд зэрсэн. Энэ бас зарим тодорхойгүй одоо тодорхойгүй тийм бас нууц байгаа юмуд байгаа. Гуравдугаарт яг бидний чинь нөгөө дэлхийн хувьсгалыг өдөөх нэг түшид цэг гэдэг үтнээсээ хандаж байсан. Дөрөвдүгээрт нь бол цэргийн талаас хандж байсан. Ер нь 20-од онд зөвлөлтийн талаас манай зочсон хамгийн өндөр албан тушаалтын хэмхэгтэр одоо аль биесэн 5 дугаар армийн командлагч Өмбөр Өвч 1924 оны хавар иржил нэлээд том судалгаа хийгээд бутсан байгаа л да. Тэгэхээр 17 дугаар зуун буюу 1689 оны нэрчүүгийн гэрээнээс хойш Орос Монголын хооронд бол нэг 10-аад гэрээ байгуулагдсан. 1920-од он болтол. Одоо нэрчүүгийн гэрээ, буурын гэрээ, хяхтын гэрээ, Тянжины гэрээ тийм ээ, Петербургийн гэрээ. Гэрээ болгонд нэг юм ажиглагддаг байхгүй юу? Улс төрийн гэхээс газар нутгийн гэхээсээ илүү Оросын эдийн засгийн эрхийг гэрээнд шигтгэж өгөх. 1912 оны 11 оны хувьсгалын дараа 12 оны гэрээ бол үндсэндээ Оросын эдийн засгийн хувьд өөрийнхөө бүрэн нөлөөллийг тогтоожлого гэрэн шүү. 1912 оны Орос Монголын хэлэлцээр 1921 оны гэрээ бичгийг харьцуулсан судалгаанууд бий л дээ. Тэгтээ яг гол төлөв өрнөдийнх нь хийсэн. Эрэгчт юм би, сөрөгч юм би. А тэнд бол саяны таны хэлдгээр Оросын худалдааны онцгой эрх ашиг. Оросын иргэдийн онцгой эрх ашиг олохтой холбоотой заалтууд бол орсон байдаг. А үүнийг бас тухайн үед Монголын засгийн газар өдөртөгчд бас шүүмжилж илэрхийлж хэлж байсан л да. Ер нь бол Орос иргэдэд олгогдсон гэрээ бичгээр олгогдсон онцгой эрх бол бас заримдаа хараа хэтэрч байна. Гэрээ бичгээр тусгдсан заалт ийм байхад үүнийг одоо 1912 оны Орос Монголын гэрээ хэлцээрт адилтгах маягаар одоо бас эрхээ давуулж хэтрүүлэх юм зүйл байна гэдгийг бол гадаад иргэн сай зөринд орж угааж хэлж ирсэн, бусад хүмүүс ч хэлж ирсэн. За энэ дээр бол яг Оросын тал тухайн үед янз янзаар хүлээж авч байсан. Үзэсгэлэн дотоод иргэний дай маш их түүхий төрхтэй байсан. Эдийн засгаас иргэн босгоход бол ялангуяа Сибирийн бус нутаг тийм ээ. Тий, бид чинь 20-од онд бол маш их мал гаргасан. Зүйл дорсоо маш их бол дэмжлэг болсон. Тэр нь одоо хүртэл худалдааны статистик бүрэн гараагүй байгаа тэр үе 20-од оны. Энийг одоо тодруулж гаргах юм бол дөрөн бийлсэн. Бараг худалдааны 3 дахь түншд бол 1927-29 оны хооронд Монгол ганцаараа байсан.
Манай өргөн төмөр зам байгуулагдсан явдал бол өдөр бүр өргөжин байгаа Монгол зүйлсийн эзэн засгийн ба соёлын харилцааг улам бүр дөхөн болгож манай орны хөгжилд үн их ач тусаа үзүүлсээр байна. Сүүлийн үед одоо Орос Монголын харилцааны талаар орчин үеийн судалгааны байдал юм ямар байгаа байдалтай байгаа тухай бас танилцуулж хүү. Баярлалаа. Тэгэхээр 80-ад оны сүүл 90-ад оны ихэр бол дэлхийн улс төрийн амьдралд гарсан огцом өөрчлөлтүүд тухайлбалтаа зүйл холбоотой ус задарсан хүүтэндээ дууссан систем нурж унсантай холбоотойгоор бол одоо хоёр улсын харилцааны одоо энэ үе бол яг хэрэггүй цоошин харилцааны одоо орчин цагийн харилцааны эхлэл бол тавигдсан гэж үзэж болно. Тэгэхээр энэ үед бол 1991 онд зүв систем бүгд найрамдах холбоотус бүгд найрамдах Монгол ард улсын хооронд бол найрамдал хамтын ажиллагааны тухай гэрээг одоо байгуулсан байгаа. Тухайн үед бол бүгд найрамдах Монгол ард улсын ерөнхий сайд БМС сүрэн Орос холбооны улсад альчлаад ингээд тухайн үед бол зүйл холбоот улсын засгийн газрын тэргүүн Силаевтай бол энэ гэрээг бол байгуулсан байдаг. Энэ нь одоо яг ардчлал шинжлэлийн тэр үзэл санааны одоо шин зарчмаар хоёр орны харилцааг одоо шинчлэх тэр их үндэс болсон юм баримтч гэж л үзэж байна. 1992 онд бол одоо Монгол бүгд найрамдах Монгол ард улс Монгол улсаар Монгол улсын үндсэн хуулиар бол бүгд найрамдах Монгол ард улсын орнд бол Монгол улс одоо гэж нэрлсэн. За зүйл толбот улсын одоо өв залгамжлагчаар одоо Оросын холбооны улс бол одоо байгуулагдсан. Тэгээд шинэ үеийн харилцааны эхлэлийг одоо 1993 онд Монгол улсын анхны ерөнхийлөгч учраад Орос холбооны улсад айлчлах үеэрээ найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээг бол байгуулсан. Энэ нь одоо нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий зарчим, тэгээд ардчлал, зах зээлийн эдийн засагт шилжих тэр шилжилтийн үе, хуучин одоо холбоотны улс цэрэг улс төрийн тэр холбоотны харилцаанаас одоо орчин үеийн одоо харилцан ашигтай сайн хуршийн одоо харилцаанд эрэгтэйгш бие биеийн дотоод эрэгт үл оролцохгүй гэсэн олон улсын эрх зүйн зарчмуудыг үндэс болгосон энэ шинэ үеийн харилцааны хоёр орны харилцааны одоо үндсэн баримтчиг бол гэж бол одоо яах аргагүй үздэг. Тэгээ энэ үед бол одоо Монголын нийгэмдчдэр, Оросын нийгэмдчдэр одоо монголчууд бол ярьдаг л одоо Оросууд бид нэрийг хайчлаа гэл тэгээ барууныг одоо хамт дүшч байна гэл нэг тийм гомцсон сэтгэлээр ханддаг. А монголчууд дотроо бол 90-ад оны ихэр бол одоо үндэсний тэр сэргэн мандах одоо тэр үндэсний үзэл бол нэлээ одоо газар авч ийсэн одоо өнгөрсөн социализмын үеийн тэр түүхийг одоо бас шүүмжлэх хандлага бол нэлээ байсан. Энэтэй холбоотойгоор бол Оростой бас хүндий харилцаж исэн. Зүйл холбоот Оросын холбооны улсын үед бол тухайн үед бас Монголыг хаяа гэж хаяагүй тийм дотоодын нөхцөл байдал нэг системээс нөгөө системд одоо тэр өөрсдөө хүнд байдалд орсон тийм хүнд байдалд орсон дотоод эдийн засгийн үед бол гүнзгий хямралд орсон. Тэгээд энэ байдлаас гарахын тулд барууны болон Ази, Европын одоо өндөр хөгжилтэй орнуудтай харилцаж эдийн засга одоо сэргээ гэж бол олоодч одоо тийм бодлогыг бол баримтлаж байсан л да. Тэгээ энэ үед бол Монгол улсын талаас бол харилцаа одоо айлчлууд бол голчилж байсан. Гэсэн хэдий ч 90-ад оны дунд үеэс бол харилцаа бол бас эргээ сэргийх хандлага бол орсон. Ингээч бол үзэж болно. 1994 онд бол Монголын одоо улсын хурлын дарга бага байна тухай үед Оросын холбооны улсууд бол айлчсан байж байгаа. За ингээд 95 онд Оросын холбооны улсын төрийн думын дарга айлчсан. За 96 онд бас төрийн думын дарга айлчсан. За 96 онд мөн 12 сард нь гадаад хэргийн сайд айлчсан. Манай засгийн газар эдийн засгийн харилцан туслах зөвлөлийн гишүүн орнуудын техник мэрэгжлийн тусламжтайгаар өөрийн орны мал сүргийн ям сүрья
Мэрцэлёд зэрэг халдвар төвчнийг богино хугацаанд устгахад зориг тавьсныг эдийн засгийн харилцан туслах зөвлөлийн гишүүн орнууд хүлээн авч уг ажлыг ойрын 3 жил багтаан хийхээр шийдвэрлсэн юм аа. Энэ ажлын нэлээдэг гүйцэтгэх зөвлөлтийн экспедицийн төрүүчийн хэсэг Овс Баянмүлгэн аймгийн чиглэлд гарлаа. Орос Монголын харилцааг 13 дугаар зуунаас хойш харах юм бол нэг дөрвөн үе шаттай харагдаж байгаа. Эхнийх нь бол Алтан Ордны үеийн Монгол давхангайлсан харилцаатай ийм үе. Удаад нь бол 17 дугаар зууны Орос дорн тишээ одоо хаяат хэлэх үед монголчуудтай оролцсон харилцааны үе. За тэгээд 20 дугаар зууны эхэнд Орос Монголын одоо тусгаар тогтнолтой холбоотойгоор одоо Орос Монголын харилцааны үе. Ингээд 90-р оноос хойш шинэ үеийн Орос Монголын харилцааны үе гэсэн дөрвөн одоо том үед бол хувааж харж болохоор харагдаж байгаа юм аа. Тэгэхээр одоо эргээд хэдүүлээ ерөнхийдөө бас тодруулах хэдэн зүйл байна. Алтан Ордны улс хүширхэг болж Монголын эзэнт гүрний одоо нэг бүрэлдэхүүний улс Оросын газар нутгт дээр хүширхэгдсэн нь магадгүй Оросын соёлыг, Оросын улс төрийн амьдралыг, Оросын эдийн засгийг одоо босгож ирэхэд том дүлхэц болсон гэж харахаар тийм ээ. Тийм ч учраас одоо Визант дорм хоёрын одоо хоорондох харилцаанд бол Орос орныг одоо гаргаж ирсэн гэж одоо үзэж байна. Алтан Ордны одоо соёл асар их хүчтэй нөлөө үзүүлсэн. Дараа нь Оросын 15-6 дугаар зууны үеийн Оросын улсын түүхэнд ч гэсэн одоо монголчуудын нөлөө маш их хүчтэй болсон гэдэг. Энэ талаар одоо бас тодорхой баримтыг түшиж та үзэгчтэй сонирхох уу? Ерөнхийдөө бол соёлын хөвдөч төр тийм ээ. Оросын авант улсууд бол ерөнхийдөө Монголын иргэшээлийн үе гэж байгаа боловчос харьцангуй өөр өөрсдийн одоо авант улсыг захирж бас хамтын ажиллагаатайгаар өөрсдийнхөө одоо соёлыг, шашныг одоо хөгжлийг бол хадгалж үлдэх өрөндийн нөлөө хязгаарлан барих энэ боломжийг бол монголчуудаас дэмжлэг авснаар бол одоо чадсан гэж үздэг. Ялангуяа Оросын анхны одоо нийслэл би болох энэ нөхцөл байдлыг бол монголчууд одоо бий болгож өгсөн гэж үзэж байна. Одоо зохиосоор хүн амын тооллого явуулаад албан татвар авдаг тэр бүсчилд бол Новгород хүн ам цөөтэй намаг ихтэй байсан учраас бол албан татвар авдаггүй. Тийм болохоор одоо худалдаа арилжаа хийж байгаа, үйлдвэрлэл явуулж байгаа хүмүүс бол албан татвар төлөхгүй тулд баг багаар ингэж Новгород руу нүгэд тэгээд тэнцээ бас одоо нөгөө намаг хатаах модын тайрж байх аажимд бол хүн амын төвлөрөл бий болсон нь бол ирээдүйн одоо Оросын хаан тусыг байгуулах улс төрийн төв одоо бүрдэх нөхцөлийг болоод бий болгосон гэж үздэг. Энд бол эдийн засгийн нөлөө гол байсан нэгдүгээр. Хоёрдугаарт нь бол бас ордын хараа хяналтаас бас жоохон зайтай бас чөлөөтэй үйл ажиллагаа явуулах юм боломжтой байсан гэж үздэг. Тэгээд Оросууд ч гэсэн Монголыг ордыг туших сонирхол байсан нь бол Гүй хааны хаан өргөмжлөхөд хар хоримд одоо Оросын Ван Александр ирж одоо нөгөө Ярослав ирж одоо уг ёслолд оролцоо тэгээ бас амнасаа алдсан ийм одоо үйл явдал болдог. Энийг бол өрөндийн улсууд бас өөр нүдээр харж одоо зарим нь бол Монголын одоо тэр хааны ээж одоо хорлцлоо гэдэг утгыг гаргаж ирсэн бол харин Орос Монголын одоо хүчин нэгдээд энэ өрөндийн төрөлтийг одоо шахна ялангуяа Ромын католикийн одоо төрөлтийг шахан барьж байгаа энэ явцыг зогсоо хооронд нь одоо хагалдуулахын тулд бас өөр хүчний зүгээс одоо Ярославыг хорлсон байж болох гэсэн ийм таамаглалыг төвшүүлсэн бол сонирхолтой ийм одоо судалгаа байдаг. Тэгээд энэ нийт эзэнт гүрний одоо хэмжээгээр бол хүн амын тооллогыг удаа дараа явуулаад албан татврыг тогтоосон. Тэгээд тэр үед монголчуудын тогтоосон албан татвар бол дааж давшихгүй гэж одоо хэлдэг байсан боловч энэ үед бүх одоо Оросын сүм хийд албан татвар төлдөггүй. Тэгээд Монголын иргэшлийн үед бол баг 3 дахин их тоо болж өссөн сүм хийд нь. Тэгээд тухайн сүм хийд нь бол улс төр эдийн засаг шашны одоо гол төв болж исэн учраас Орос орон төвлөрөл одоо нэгдэх одоо би биентэйгээ нэгдэж чадахгүй одоо вант улсууд ямар ч гэсэн дотооддоо жоохон хүчрэгж эдийн засгийн хувьд хүчтэй болж эхэлсэн.
Тийм учраас одоо газар нутгаа одоо ордын хаадаас бол мөнгөөр худалдаж авах аачмаар одоо нэгтгэх нөө Иван Калит догшин Иван болоод өөрийнхөө тэр одоо мөнгөөр баг одоо ван тусуудаа нэгтгэж авсаар хагаад ирээдүйн одоо тэр хаан тусыг байгуулах ийм одоо нөхцөл бол бүрдсэн гэж. Ванлаг ханилгуудын нэгдэл бол монголчуудын одоо тийм ээ бодлого цаа холбоотой байсан гэж. Хормановын Оксаныхан хаант улсаан байгуулж одоо 400 жилийн өмнө анх удаа дорн тишээ элчээ илгээж за тэр элчин халимгаас одоо Бээжин орох гэж хаан балыг орох гэж явж байгаа дандуураад Енисей мөрний замаар ороод отходын увш хүн тааштай уулзаж тийм ээ төмдийн алтан хаантай андуураад алтан хаан хэмээн нэрлэж ингээд алтан хаан нэртэй болж тийм ээ ингээд алтан хаадын одоо тусламж дэмжлэгээр анх удаа Бээжин орж Бээжингээс одоо өгсөн захаа Ванли хааны өгсөн захааг 54 жил орсод уншиж чадахгүй 1600 талаад одоо уншиж тэгэхээр энэ болох харьцаанд өөрөөр хэлбэл энэ 70 жилийн 17-р зууны 70 жилийн хугацаанд бол нийт 30-40 элч явахдаа зөвхөн монголчуудын одоо дэмжлэг туслалцаагаар бол энэ замуудыг дорн тишээ нээж ирсэн. Тэгэхээр монголчуудын Орос шиг одоо дорн тишээ ялангуяа хятад чин улстай харилцах тэр үүдийг бол монголчууд бас нөлөө үзүүлсэн тийм ээ. Яг 1689 оны нэрчүүгэн гэрээ байгуулагдахаас өмнө ирсэн одоо гурван Василий Түмэнец, Иван Петлийн нарын одоо гурван элч бол одоо ялангуяа нэрчүүгэн гэрээг Манчжин улстай Орос руу байгуулахад одоо Ати Сафари тэгээд тэд нар гэрээ байгуулахад Монголын нөлөө ямар байх вэ? Одоо ямар төвшөнд гэрээгээ байгуулах вэ гэдэг бас сайхан судалгаа хийж авсан юм юу байгаа. Тэгээд энэ Оросын одоо аялагчдын одоо энэ зоригтой томилтоор ирж байгаа энэ одоо жуучин нэртэй бас хайгуулчдын бол тэмдэглэл Монголын түүхийг одоо тэр үеийн түүхийг улс төрийн эдийн засгийн одоо бодит хувь хүний түүхийг сэргээхэд бол маш чухал их сурулж болдог. Жишээлхийн бол 1581 оны гахай жилийн тулалдаанд Увшхан тайжиг нас орсон гэдэг ингээд бичсэн байдаг бол тэрийг одоо Алтан хаан та андуурдаг Алтан хааныг гэж боддог байсан бол Василий Түмэнец ирээд тэр үед нь Алтан хаантай уулзаад өөрийнх нь одоо орд өргөө тэр шашны сүм хийдтэн зочлоод явсан тухай тэмдэглээд үлдээсэн нь бол энэ бол Увшхан тайж цолтой ижил одоо цолтой хүмүүсийн андуурл байсан мэгж Монголын түүхэнд бас одоо шин бодит баримтыг одоо оруулж ирэх юм боломжийг нээсэн. Тэгээ ялангуяа одоо Оросын нөлөөний хүрээт хилээд сэлэнгийн хавар одоо цэргийн шивээ хамгаалт байгуулад ирэх үед бол бас монголчууд зүгээр суусангүй одоо түшээ тааныхын газар нутгаа одоо чөлөөч ихийг шаардаж түшээ тааны ах баатар одоо цэргэлэн орч 2-3 удаа довтолж тэр сэлэнгийн байшингийг довтолж одоо өөрийнхөө газар нутгийг одоо чөлөөлөхийг оролдож байсан боловч үнэхээр одоо орчин үеийн хурдан буутай галц зэвсэгтэй одоо хүмүүсийн эсрэг болоод төдийлэн амжилт олж чадаагүй. Гэхдээ шууд харилцаа тогтоохгүйгээр бас энэ учрын одоо хэд хэд дахин эхлээд харилцаа тогтоох гэж оролцсон боловч хүлээж авахгүй нэгэн чивээ бэхэлтэй барьсан учраас бас хүчирглэж гарахыг оролдож исэн одоо ийм баримт байдаг. А тэгээд Оросын одоо тэр цэргийн хил хязгаарын хүмүүс ирж цэцэн хаантай уулзаж танаа нутагт их алт байдаг их мөнгөний уурхай байдаг гэсэн хаан байдаг үхэ. Уу манайд бол ерөөсөө тийм байхгүй бид нар хятад улсаас л одоо авдаг энэ одоо үнэт металлууд гэсэн. Тэгвэл хятад хүртэл одоо хэд хоног явах уу? Ямар хугацаа одоо ямар зардал орж явах уу гэж асууж ирсэн гэж тэмдэглэж үлдээсэн байдаг. Орос хятад хоёр бол Монголын асуудлаар хоорондоо маш их харилцаж байсан. Энэ тухай бас сонирхолтой баримтууд олон материалуудыг бас түүхийн шин судалгаануудыг бас таа сүүлийн үед хийж байгаа. Энэ тухай бас үзэгчдэд дэлгэрэнгүй танилцуулах уу. 1920 он бол хоёр талын харилцаа оршин тогтнох үнц хугацаагаа тавих тийм нэг үе байсан. За 1930 он бол энэ харилцаа маань хамтын ажиллагааны хэлбэрт шилджсэн. Идэвхтэй хэлбэрт шилджсэн. Хоёр улсын нэгэн төрийн хэмжээнд тийм ээ. Үндсэндээ харилцааны шатаа хэж юм л да. 1921-аас 1931 он, 1931-аас 1941 он гэдэг аваад үзэхэрэг 10-10 жилээр аваад үзэхэрэг сонин үе шилж байгаад тийм. За энэ дээр 1931 онд
Алс төрөнд гарсан хүчний харилцаа, олон улсын харилцааны өөрчлөлт болгоол нөлөөлсөн. Өөрөөр Монгол бүгд нэр Монгол ард улс бол одоо улсаар бол дөрөв дэх улстайгаа манжугаатай том бодлогоор ярих юм бол гурав дахь өршөлтөө одоо Япондаа ингээд шууд хэлэх болсон. За энэ бол хоёр талын харилцааг одоо хөгжүүлгээд төлөхөд зөксөн. 1930-аад онд Монголоос санхудаа нарийн мэрэгчлэр бэлтгэх хоёутнуудыг бол олноор нь авч эхэлсэн. Хөдөө аж ахуй мал эмнэлэг гэж одоо чиглэл чиглэлээр эмнэлэг хангах ухаан гэдэг. Шинжилгээний олон салбар дээр тийм ээ. Эрхүүд олон бэлтгэж байсан л да. За зэргийн сан шигтэг бол цаашаа нутгийн гүн рүүгээ бэлтгэн чиглэлсэн. Өөрөлдөл Монголд одоо боловсролын салбарыг хөгжүүлэхэд зөвлөлт орсон үзүүлсэн болсомж энэ хамтын ажиллагааг бол одоо үнэлж барах. Үнэлж барах хэрэгтэй хамтын ажиллагаа гэж хэлэх юм да. Хоёрдугаар 30-аад онд Монгол аж үйлдвэрийн үндсийг хамхөө зөвлөлт холбоод усан төвшөндөөр бий болгосон. Яг хувьсгал лоодсон байсан. Одоо ажилчин ангийг бий болгох хэрэгтэй байсан. Гэхдээ энэ аж үйлдвэрийн комбинат бусад энийг дагалдаад цэвхэд байгуулагдсанаар монголчууд анхудаа тухайн үед орчин үеийн технологитой танилцуулсан. Нөө мал аж ахуйгаас үндсэндээ анхудаа өөр юм тийм ээ. Өөр үйлдвэр 30-аад онд одоо тухайн үед бас орчин үеийн одоо зэрэг харин байгуулсан. Хойд бол ардын цариг бол одоо эрдмийн уурхай болж ялла. Энэ бол бичиг үсэг тайлх уурхай болж ялла. Энэ бол 3 дахь том учин. 4 дахьт бол Монгол анхудаа одоо төмөр замын одоо үндсийг бол 30 оны сүүлээр байгуулсан. Ингээд ийм хэд хэдэн хүчин зүйл бол одоо Монгол улсыг хөгжүүлэхэд маш их чухал нэмэр болсон л да. Дээр нь улс төрийн харилцаа бол хоёр улсын харилцааны хамтын ажиллагааны хэлбэрч хэлж байгаа. 30-аад онд бол манай одоо 3 ерөнхийсээ 4 удаа зөвлөлт холбоот болсон ажиллалаа. Зөвлөлтөд удирдахчтай уулзсан тийм ээ. Анх удаага бид засгийн газар хоорондын одоо харилцан тусцах протокол гэрээ байгууллаа. Яг нь засгийн газрын хооронд техникийн чанартай олон хэлэлцээрүүд 30-аад онд байгуулагдсан шүү дээ. Гэхдээ 1929 онд одоо нууцаар байгуулагдсан харилцааны жүрэм зарчмыг тодорхойлсон бас хэд хэдэн хэлэлцээр бай. Одоо нийлбэрүүд бай. Яагаад нууцаар байгуулсан? Бид мэдж байгаа 1921 онд байгуулсан одоо найрамдлын харилцах гэрээг бол мэдээж дондод улсын эсрэг хүчлийн олмаас зөвлөлт холбоот улс аль бие усаар дуртаха болсон. Ер нь аль бие усны баримт бичгт бол 1921 онд одоо Монголтай бол ийм гэрээ бичиг байгуулсан гэдгээ бол ер нь дуртаха болсон шүү дээ. Тийм үү. Тэгээд тийм учраас харилцаагаа дахин шинэ шатнд гаргахын тулд 1929 онд одоо бас шинээр нууцаар байгуулсан урд айлхаа дург өгөхгүй юм бол улмаар 1936 онд харилцан тус протокол гэрээ байгууллаа л да. Энэ бол илэр байгуул зарлсан. Тэгэхээр бол харилцааны төвшин бол өөр төвшөнд гарсныг эдгэж байгаа нэг асуудал. За яг 30-аад онд хоёр талын харилцаанд цааш шиг нэг дурдах асуудал бол хилэмгтүүлтийн асуудал байгаа. Мэдээж хилэмгтүүлтийг бол гүйцэтгэгч нь бол тодорхой. Гэхдээ бодлого бол хаанаас гарч ирсэн бас тодорхой. Энийг бол бас үнэн зөвийн тухайг нь олж хэлэх ёстой. Энэ хоёрыг салгаж харах хэрэгтэй тийм ээ. Салгаж харах ёстой тийм. Салгаж харах ёстой. Мэдээж энэ хэлбэгтүүлийн асуудал бол одоо ч гэсэн судалгаа явагдаад байна л да. Гол материал бол Оросын албаны улсын одоо хэлбэг байдлын албаны архивд бол байна. Ер нь хоёр талын харилцааг тодорхойлсон олон баримтууд бол энэ байгууллагын архивд байна. Та хэлсэн ерөнхийдөө 21-аас 31 он бол зөвлөлт орсон хувьд бол дундад улсын байдлыг хэжгэлж Монголын асуудалтай болж. За энэ үед 20-р оны сүүл 30-р оны үед 3 дахь хүчин хүчтэй гараад ирсэн Япон. Зүүн хойд Азийн одоо бүс нутгаар тийм ээ. Энэ Оросын одоо монголчуудтай харилцах харилцааны төвшинг дээшлүүлэх монголчуудад одоо гол ачаалбагдл өгөхөд нөлөө үзүүлсэн үү? 20-р онд бол яг зөвөр миний одоо харснаар бол монголчуудын өдөр тутмын өргөн хэрэглээний бараа тийм ээ. Босд зүйлсүүд бол дандаа урдаас хангагдаж байсан. Үндсэндээ. Энэ хөдөлтайг бол бид 20-р оны сүүлээр хорьсон шүү дээ. Үндсэндээ одоо хөдөлтөнд онцгой онцгой хэрэг тогтоосон. Урдаас ирэх бүх бараг бол хаасан. Ингээдтэй зэрэг өөрөө ирэхгүй одоо зөвлөлт орсон. Өргөлт хангалтыг бол хойноос хийхээс харахгүй. Тийм учраас энэ чинь хөдөлтаа тэгээд өдөр тутмын хэрэгцээ одоо боловсрол юу гэдэг бүх зүйл бол одоо өөрөө ирэхгүй хоёр улсын хооронд харилцаа хөгжүүлэх нь төлөвлөгдсөн болоод байна. Тэгэхээр энэ 30-аад онд хөгжсөн энэ хоёр талын харилцаан дээр гадны хүчин зүйл хоёр дахь одоо хүчин зүйл үе гадны хүчин зүйл нөлөөлж байгаа гэсэн энэ бол дөрөвний хэлдэг таны хэлдэг одоо гурав дахь хүчин асуудал гараад ирж байгаа юм л даа. Тэгэхээр энэ дээр
одоо харамлах гэдэг юм уу? Бас нэг их гүрний бодлого байна л да. Өөрийнхөө нөлөөний хүрээг харамлах, өөртөө байлгах, нөлөөний хүрээг алдахгүй байх. Алдахгүй байх. Төгөрч барахгүй одоо бас тэлэх гэсэн, бэхжүүлэх гэсэн юм асуудал гарч ирнэ. Энэ дээр мэдээж одоо Японы хүчин зүйл бол орж ирсэн. Одоо 1939 оны халах холын дайны үед бүр тодорхой илэрч байгаа тийм ээ. Тэгээ одоо яг хүмүүс бид бол халах холын дайн гэж нэрлэж байна. Гэхдээ би зөвхөн хувьдаа халах холын байлдаан гэдэг нэр том яг бол байнга хэрэгжилж байгаа. Энэ бол хэлбэрийн асуудал болов гэж би бодож байна. 1936 онд Монгол зөвлөлтийн орон байгуулсан харилцан цэцлэх протокол гэрээн манай хөрний өвлгүй байдлыг сахин хамгаалах найдвартай баталгаа болсон юм. Японы дайнч генералууд энх сайх Монгол орон дүүнийг алдах гэж ингэж төлөвлөж байлаа. Тэд 1939 оны 5 дугаар сарын ихээр манай хөрний дарахан гэлд зэрэглэсэн хүчээр алдан тогтлож, улмаар 6 дугаар сарын сүүлчээр 20,000 гаруй явган зэрэг, 50,000 орчим морин зэрэг, 170 их буу, 100 гаруй танк зэргүүд их буу, 200 гаруй сконгоц, 3-4 дугаар танкийн ороо зэрэг олон ангиудын нэгдсэн хүчээр халахын голыг гатлаж баян цагааны чиглэл цөмөрөн орж ирсэн юм. За халах голын байлдааны асуудал бол мэдээж энэ бол том гүрнүүдийн хооронд явагдсан бас нэг тоглолт. Гэхдээ энэ тоглолтын дүнд бүгд нэгт Монгол Ард Улс бас нэг зохих тоглогч болж энэ байлдааны эцэд бол гарч ирсэн л дээ, гарч ирсэн. Энэ бол 1941 он зөвлөлт Японы хооронд байгуулсан төвөөсөх гэрээгээр бол гарч ирсэн. Энэ гэрээний хавсралт баримтчгаар бол Япон, Манжуга хоёр бүгд нэг Монгол Улс улсын газар нутаг бүрмтэн байдаг бол хадгалын зөвшөөрсөн. Ирээд оноос хойших харилцаанд бол цоо шин нөхцөл байдал үүсэж тийм ээ харилцсан бие бинийгээ ойлголцох төрийн төвчөнд ойлголцох албан ёсны гэрээ хэлэлцээрүүдийг байгуулах энэ шатвал үндсэндээ 2000 он хүртэл бол жах явсан. 2000 онд одоо Монгол улсад Оросын холбооны улсын ерөнхийлөгч айлчилсан баха. Тий энэ үед бол хэлжсэн санагдаж байна. Орос Монголын харилцааны шинэ үеийн харилцааны цоо шин шат таглаа одоо шатанд гарлаа гэж Оросын одоо дорн төхийн судлаачид бичиж хэлсэн тийм ээ 1974 онд зүйл холбоот улсын одоо тэргүүн Брежнев Монгол улсад айлчласнаас хойш 26 жилийн дараа болж ороод онцлогтой ийм айлчласан 26 жилийн дараа тий 26 жилийн дараа болсон айлчласан энэ үеэр бол Улаанбаатарын тунхаглалыг бол байгуулсан Улаанбаатарын тунхаглалыг байгуулсан энэ одоо шин зуунд харилцаа хамтын ажиллагаа хөгжүүлэх төр зарчмуудыг бол тусгасан чухал бүх салбарт. Тийм бүх салбарт харилцаа хөгжүүлэх бол тусгасан байж байгаа. За 2006 онд бол Оросын холбооны улсад Монгол улсын ерөнхийлөгч Инх Баяр айлчлах үеэр бол Москвагийн тунхаглалыг байгуулсан. За үүний дараа бол 2009 онд Оросын холбооны ерөнхийлөгч Путин 9 сарын 3-нд бол Монголд улсад айлчилсан. Халах голын ой. Тэгэхээр энэ бол одоо яг 2009 оны 9 сарын 3, тэгээ 2014 оны 9 сарын 3, 2019 оны 9 сарын 3 гэд энэ халах голын 75, 80 жилийн ой баяруудаар 9 сарын 3-нд ажилтгийв юм байна шүү дээ. Ерөнхийлөгчийн айлчлууд бол тохиох болсон. Тэгээ энэ нь ярахгүй одоо бол докторийн ярьдаг шиг энэ ярьж байгаа тэр 1939 оны одоо халах голын дээр ялтын ойг тэмдэглэх тэр үйл ажиллагаа одоо ач холбогдлуулж Монгол улсын тусгаар тогтнолыг хамгаалахад бол Оросын холбооны улс бол цөхөх хувь нэмрээ оруулсан гэдгээ оруулсан шүү гэдгийг бас орчин үед одоо сануулах бас ийм айлчлал болох үднэс хийж байгаа юм болоо гэж ойлгодож байгаа л да. Монголчууд одоо тэр Оросын соёлд одоо ямар нөлөө үзүүлж ирснийг бас энэ алтан ордны улсын үеийн одоо Монголын нөлөөний асуудал бол харьцангуй одоо Монголд бага судлагдчихсан нь бол бас тухайн үеийн улс төрийн байдалтай нэг намын одоо систем нэрч байсан. Тэгээд бас зөвлөлтийн одоо онл арга зүгээр судалгаа хийжсэнтэй холбоотойгоор бол
1990-д оноос өмнө ер нь Монголын эзэн түрний түүх, Чингис хааны түүхийг бол тусгайлан судлах боломж бол хязгаарлагдмал. Ер нь алтан ордны судалгаа бараг хийгдсэн. Бараг хийгдээгүй. Харин анх удаа Монгол улсад 2006 онд түүхийн хүрээлэн Монголд та бичсэн байж та одоо. Монголын эзэн түрний түүхийн 5 бот гэдэг бүтээлийг гаргасан нь бол ямар ч исэн одоо энэ нөлөөг машин гойвуулахад Монголын талын дуу хоолой баг байснаас дураараа одоо хин дуртай нь Оросын одоо дарлагдлах хоцрогдол бүх юмны тухай ярьдаг байсан бол бас монголчууд өөрсдийн түүхийг өөрсдийнх нь Оросын баримтаар нь одоо гаргаж тавих ийм оролдлого хийсэн нь бол бас Алтан ордны судалгаанд нөлөө үзүүлж одоо хожим тэр хаант Оросын улс төрийн зохион байгуулалт нь яг одоо монголчуудын төрийн зохион байгуулалтыг одоо авсан цэргийн зохион байгуулалт зам харилцаа одоо соёлын одоо хамгийн одоо соёлтой одоо эдлэл хэрэглэл язгууртнуудын одоо эдлэл хэрэглэл дээдсийн одоо хүндэтгэл ёслолын одоо үйл ажиллагаа одоо тэр зохиол бүтээлээ тойрох юм уу янз бүрийн урлагийн бүтээл одоо тойрох удаад монголчуудын одоо тэр дэлхийн стандартыг тий торгон зам замаар одоо бий болсон тэр олон өрн дорнтыг холбсон тэр соёлын одоо үр дүнд бий болсон маш өндөр одоо соёлын нөлөө ордны хүлэн авах ёслол бусад оронтой харилцах харилцаа элчийг хүлээж авах одоо элчийн харилцааны соёл элчийн харилцааны соёл одоо гадаадын одоо тэр гэрэг бүхий элч яаж одоо зэрэг дивээр хүлээж авах энэ бүх одоо ёсвол одоо нэгэнт хэлбэр шин тогтоод дараагийнхаа үед бол одоо хамгийн дээд зэргийн одоо тэр Мономахын малгай гэж жишээ авахд бол Византигаас бэлгэсэн гэдэг боловч сүлд нь Оросын эрдэмтэд судлаад яг хэлбэр хийс одоо хэрэгжилж байгаа хамгийн үнэт төслөг хамгийн үнэт эрдэмтний чулуу шигтгсэн одоо энэ малгай бол Монголоос гаралтай байна гэдэг бүх одоо судалгааг бол Оросын эрдэмтэд өөрсдөө тансаг хэрэглээ гэдгийг бол дэлхийн одоо нөгөө торгон замаар явж исэн одоо тухайн үеийнхээ дэлхийн стандартад нийцсэн хамгийн одоо үнэт төслөг урлагийн одоо үнэт эдлийн дээд зэргийн одоо хэрэглээ үнэт чулуу далт мөнгөн одоо сав суулгах хэрэгсэл үнэт торгон хувцс энэ бүхнийг бол монголчууд одоо энэ өрөндөд нөлөө үзүүлсэн тэрний дотор Оросын хаад бол бүр тэр чигээр нь одоо өвлөн авч одоо тэр улаан ширэн готл торгон одоо өмсгөл тэр үнэт төслөгийн зүйлүүдийг бол хэрэгжилж байсан тэгээд тэр одоо бичиг үсгийн соёл тэгээд хожим одоо тэр Оросын олон одоо эрдэмтэд бичсэн дээ нөгөө ялангуяа одоо урлагийн бас хожимын нэрт одоо зохиолч яруу найрагч тэр хүмүүст бол өвөг дээдсэн нь бас монголчуудын одоо угсаа гаралтай язгууртай хүмүүс байсан нь бол тухайн үед бол ордонд боловсрал олж авах хүмүүжил олж авах язгууртны тэр одоо эрхэмсэг байдал бусад оронтой одоо ялангуяа өрн зүгийн орнуудтай харьцахад одоо зэрэг зэндаа ижилхэн байх энэ нэмийг бол одоо монголчуудаас өвлөн авсан хожим яг нь Францын нөлөө давамгайлсан ч гэсэн нэг хэсэгтээ бол монголчуудын одоо тэр ёс ёслол хүндэтгэл энэ бүх арга хэмжээ бол одоо Оросын вангууд бол өрсөлдөн усаа захирах эрхээ авахтаа ордод очихдоош тэдний ёслолыг харж өөртөө ч одоо тэр хувц хэрэглээд бүх зүйлдээ одоо хэрэгэлдэг ийм одоо болсон. Манай үзэгчид зарим хүмүүс бол хэлдгий. Бол доктороос асууж байна. Ер нь энэ орчин үеийн харилцааны 100 жил. За ялангуяа одоо 1920-30-аад оноос эхлээд монголч нь Оросын гүүглдэй байсан юм шүү. Монгол Оросын одоо ерөнхийдөө зүгээр нэг нөлөөллийн бүс тийм ээ. Ийм байсан юм биш үү гэдэг нэг ийм ойлголт их явдаг. Альбаа улсын хоёр улсын хоорондын харилцааг авч үзэхэд нь гурван хүчин зүйлийг харгалзах хэрэгтэй гэж. Энийг харгалзахгүйгээр хооронд нь хольж чадах юм бол сайн хэлдэг одоо уруу зүрүү дүнэлт гарна. Өөр өөрөөр дүнэлт. Тоглоомын улс эсвэл хөөгөлтэй ч гэдэг юм. Тэгэхээр зэрэг хоёр улс хоорондоо харилцах одоо аргагүй хэрэгцээ шаардлага байна шүү дээ. Энэ чинь том геополитик гэдээ ярьдаг улсуудын үгээр ярьсан ч гэсэн энэ чинь хоёр хөрш улс гадаад бодлогоч нь газар зүйн байшаал тодорхойлдог үстэй. Тэгэхээр зэрэг хүссэн хүсээгүй одоо нүгэл явчихгүй байгаа шээ. Тийм хоорондоо харилцахаар хангав. За 1940-д он бол би зөвхөн хоёр улсын хооронд харилцааны сорилтын үе гэж би одоо зөвхөн дотроо боддог. 30-д он бол одоо хамтын ажиллагаа ингээд тогтлоо. Нэг сони юм юу гэхээр 1930-д онд бол зөвлөлт холбоот улсаас Монголд айлчсан албан ёсны хамгийн дээд одоо албан тушаалтан бол
ардын комиссарын орлогч байла. Карахан 1934 онд одоо аль биесэр манад ажиллалаа шүү дээ. 10 жилийн хойд. Өртөө явсгалын 10 жилийн хойд орлоо. А урд дондод улс эсэргүүцэл илэрхийлсэн л дээ. Та нарыг яаж байгаа одоо төлөөлөгч явуулаад. Тэгтэн зөвлөлтийн тал яг хэлж байсан. Карахан бол ардын комиссаратын орлогч мөн. Гэхдээ ажиллаа өгч байгаа түрк төлчин сайдар сая томжигдсон. Тэрний өмнө явж байгаамаа санаа зовлох байх. Тэгээ 1939 оны сүүлээр гарч явсан зөвлөлтөд очиход бол 1941 он дөрөвнө хэлдэг төвийн сахкрэ байгуулцсан дараа зөвлөлт засгийн газар хоорондоо ярьж байсан байгаа. Ер нь бол бүгд нэг Монгол улсад одоо ардын комиссарын төвшингийн төлөөлөгчийг бид альжлуулах цаг болсон. Харилцааны төвшингөө одоо бүр тэтэрч гаргаад сайдын төвшөнд альжлтаа яа гэж. Харамсалтай нь эх орон нэг Англиад болоогүй л да. Зөвхөн дайны жилүүд 40-д онд одоо сорилтын жилүүд гэдэг нь юу гэхээр Монголын ард түмэн, Монголын төр засаг бол одоо эх орон нэг Англиад зөвлөлтийн ард түмэн зөвлөлт улаан аримд бол тусалсан. За энэ тусламж бол одоо манай хоёр улсын түүхэнд бол одоо алтан үсгээр тэмдэглэгдэж үлдэх ёстой ийм одоо бүхнийг фронтод та тийм арга хэмжээ үе одоо сэтгэл юу гэдэг юм өөрийгөө харуулсан том боломж байсан энэ бол одоо өөрийгөө харуулсан том сорилт боломжийг бүгдийг нь л одоо харуулсан юм. Хоёрдогт энэ дайны үед бол Монгол улс өөрийнхөө газар нутгийг тэр чигээр нь өөрөлдөл алс төрөнд дайны аюулаас хязгаарлах тэр зорилго чиглэлд одоо чиглүүлж зөвлөлтийн талд бол бүрэн ашиглуулсан. Энэ хоёр хүчин зүйл бол одоо зөвлөлтийн удирдлагад үндсэндээ одоо Монголын тусгаар тогтнолыг хүлэн зөвшөөрөхөд нөлөөлсөн юм хоёр одоо том хүчин зүйл байсан л да. Энэ дээр яг хэв жижиг техникийн зүйлүүдийг хэлж байна. Дөрөв төр төвөг сахкрыг байгуулах үед Японы гадаадрын сайд Сталинтай ярьсан байдаг. Энэ чинь Сталин гадаадрын сайдыг өөрөө Японы гадаадрын сайд галдрагны буудлаар очиж өөрөө одоо гаргаж өгч. Тийм тохиолдол огт байгаагүй. Тэгэхэд өөр гадаадрын сайдыг тэгэхэд ярьсан байт. Цаадах нь Монголын тухай хэлж байгаа юм. Та нар одоо бүгд нарт Монгол ард тустай ямар харилцаатай юм бэ гэж. Би Манжгоотой одоо ямар холбоотой харилцаатай. Манжго улсыг бол 20 гаруй улс, дэлхийн 80 гаруй улсаас 20 гаруй хүлийн зөвшөөрсөн. Тэгэхэд бүгд нарт Монгол ард тусыг чинь одоо хэн ч зөвшөөрөөгүй юм биш үү гэдээ хоорондоо нэг ярьсан яриа. Тэр яаж нөлөөлсөнийг мэдэхгүй. Гэхдээ дөрөвнөд дурдсан хоёр хүчин зүйл бол одоо бүгд нарт Монгол ард тусын тусгаар тогтнолыг хүлийн зөвшөөрүүлэхэд үнэхээр нөлөөлсөн хоёр хүчин зүйлээ л гэж. А тэгэхдээ энэ бол нөлөөсөн гол юм бол одоо сүүлийн 1921 оноос хойш манай ард түмний, Монголын ард түмний өөрсдөө ихэн тусгаар тогтнолынхаа төлөө хийсэн тэмцлийн үр дүн л гэж байдаг одоо үзэх ёстой. Ингээ 1900 дайны дараа 1946 онд 8-д хамтын ажиллагааны гэрээг бид дахиад шинжилж байгуулсан шүү дээ. Тэн дээр яг түрүүний хэлдэг дайны хэлдэг Тоглоомын улс гэж бичдэг хөвцдөг улсууд төвөгчд бас ингэж харьцуулж байгаа юм. Ялангуяа өрөндийн тал юм тийм ээ. 1921 онд зөвлөлт Монголын хооронд байгуулсан найрамд хамтын ажиллагааны гэрээнд хэн гарга үзэх зорсон зөвлөлтийн талаас газрын зарга зурсан, Монголын талаас дээд түвшин зурсан. 1936 оны протокол гэрээ хэн зурсан? Монголын талаас ерөнхий сайд, гадаадрын сайд зурсан. Зөвлөлтийн талаас элчин сайд нь зурсан. 1946 оны гэрээ хэн зурсан? Энэ одоо анхудаа хоёр талаас сайд нарын зөвлөлийн даргаын төвшөнд одоо гарга үзэх зурж. Энэ бол бас нэг юм хэлж байгаа юм гэж. Энэ бол өрн талаас энэ зүгээр хэлбэртүүдийн л асуудал. Гэхдээ бас нэг одоо өгүүлж байгаа асуудал өөрөө л зөвлөлт болвол улсаас манай тусгаар тогтнолын үе шатуудад яаж хандаж ирсэн байна гэдгийг зөвхөн маш зүгэл дээж бодлоготой тийм ээ. Та дөрөвд хэлсэн эхлээд 21-с 30-ад он хүү үртэл бол ерөнхийдөө ажиглалтын 30-ад оны үед бол одоо хамтын ажиллагааны хувьд тэгээд 40-ад оноос бол бас шин төвшөнд сорилтын одоо шин төвшөнд гарсан тий цааштай. Магадгүй 1940-д оны энэ эх орны дайнд монголчууд өөрийгөө илэрхийлсэн зөвлөлтийн одоо ард түмэн түүнийг удирдлагын төвшөнд ч хүртэл ойлгосон монголчууд нь одоо бараг нийт жилийнхээ төсвийн 50% хэлгэлжсэн тооцоогоор. За тэгээд Ялтын одоо хилэлцээр болж тийм ээ Монголын статус ковог зүлдэх. За тэгээд Сталин болвол
зөвлөлтийн юу дундад иргэн улсын зинзэнгой нартай уулзахдаа бол тэр Монголыг хатуу одоо байр суурин дээр хадгалж үлдэх хэлцээрийн одоо ярилцлагууд тийм ээ олон протоколууд болж исэн. Ингээд данж дууссан Монголын референдум одоо болсон тийм ээ санал асуулгаар ингээд одоо Монгол улс бүгд найрамдах Монгол ард улс одоо зөвлөлт орсон улс дундад иргэн улс сайд аль нь одоо бүрэн төвшөндөө харах юм уу гэдэг ингээд цаашаа явсан. Хойно өөрөөр хэлбэл Монголын Монгол Оросын харилцаа бол гэв гэнтхэн одоо сайхан харилцаа бий болчихсон зүйл биш. Тийм ээ тодорхой үе шатыг бас хүнд бэрх үеүүдийг туулж монголчууд бас түүнийг ингэж тэр боломж үрийг бас хайж исэн. Боломж олгоныг бас ашиглахыг хичээж исэн. Ийм одоо Монголын удирдлагын төвшөнд бол бас гарч исэн байгаамаа. Өнөөдрийн харилцааг ер нь зөвл юу Оросын холбооны улсын судлаачид гадныхан ер нь юу гэж дүгнэж, юу гэж харж байгаа вэ? Хэдийгээр дэлхийн улс орнууд цаар тахалтай байгаа ч гэсэн сая бол 9 сарын 2-оос 4-ний хооронд Оросын холбооны улсын Владивосток хотод бол дорны эдийн засгийн форум бол боллоо. Тэгээ энэ дорны эдийн засгийн форумд бол анхудаа бол эрдэмтдийн баг бол оролцсон. Олон улсын эрдэм шинжилгээний хурал энэ форумын хүрээнд Монгол Оросын хооронд дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ой зориулсан. Монгол Оросын харилцаа түүх ба орчин үеийн чиг хандлага гэсэн сэдвтэ эрдэм шинжилгээний хурал зохион байгуулж энэ хурлын дулд Монголын талаас шинжилгээ академийн ерөнхийлөгч Чулуун Матар академичээр ахлуулсан 9 эрдэмтэн бол оролцлоо. Түүхийн нийгэмлэгийн удирдлага нь ирсэн гэсэн тийм ээ? Тий, ирсэн байж байгаа. Тэгээд нэгэн академич одоо Наумкин тэгэл дорн аз дорнын салбарын одоо ерөнхийлөгч Сергеенко гэдэг том том эрдэмтэд бол оролцсон юм том хэмжээний хурал бол болсон. Тэгэхээр одоо сүүлийн үед яригдж байгаа 2019 онд Оросын холбооны улсад Монгол улсын ерөнхий сайд хөрсөх айлчлах үеэр бас одоо Монгол улсын нутгаар дамжуулан хийн хоолоо тавих асуудал бас байж байгаа. Тэгэхээр энэ хийн хоолоо асуудал ч гэсэн эрдэмтдийн судалгаанд бол бас яригдсан. Тэгэхээр энэ 30 жил нээлттэй явж ирсэн сэдв байгаа л да энэ хийн хоол асуудал. Тэгэхээр энэ асуудал одоо харилцан ойлголчлын санамж хөвчөгт хүрчихсэн болохоор одоо ингээд Монголын талд компани байгуулсан Союз Восток гэдэг компани байгуулсан Газпромас бас ажлын хэсэг гарсан монголчуудаа техник эдийн засгийн үзүүлэлтүүд дээр нь Монголын эрдэмтэд ажилласан манай Бүрэлэнгээс доктор Давасар ингээд энэ судалгаанд оролцоод ажилласан байж байгаа. Тэгэхээр ингээд том том төслүүд бол хэрэгжүүлэх нь бол одоо зайшгүй шаардлагатай. Тэгэхээр түрүүн хэлсэн хоёр орны харилцаа иж бүрэн стратегийн хамгийн байж болох өндөр түвшинд хүрчээд байдаг. Хоёр орны эдийн засгийн харилцаа болохоор бол маш сул байж байгаа. Тэгэхээр энэ одоо Монгол улсын хятадтай хийж байгаа одоо гадаад худалдааны бараа эргэлт 8.8 тэрбум байж байгаа. Орос Монгол Оросод 100 жилийн харилцаа одоо дипломат харилцаа тогтоосноос ойгоо тэмдэглэж байгаа хоёр улсын хооронд одоо 1.8 тэрбумын одоо бараа эргэлттэй байна гэдэг нь харьцуулж үзэхэд бол одоо туйлын хангалтгүй байж байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн харилцаа тэгээ Монголын тал бол одоо тогтмол одоо алдагдaltaа явж ирсэн. Тэгэхээр энэ бүгдийг энэ одоо хэрэгжүүлэх шин төслүүдтэй оруулаад хоёр орны харилцааг одоо эдийн засагжуулах тэр гол өндөр түвшинд улс төрийн түвшинд харилцаа дагуулагчдаа тэр эдийн засгийн түвшин бол ингээ хоцроод ээж болохгүй. Тэгэхээр энэ харилцаа дээшлүүлэхэд бол одоо судлаачд эрдэмтдийн энэ одоо хилцүүлэг одоо маш өр нөлөөтэй байх нь бол туйлын тодорхой гэж эдийн засгаас гадна соёлын шинжилх ухааны харилцаа соёл одоо жирийн иргэдийн харилцааны тухайн асуудлууд ямар төвшөнд байна. Тийм тэгэхээр 2014 онд Монгол Улсад Путин айлчлах үеэр бол хоёр улсын хооронд одоо визгүй зорчих хор болсон.
Тэгэхээр энэ хүү визгүй зорчсноор бол хоёр улсын иргэд за бизнесийн төлөөлөлд харилцсан айлчлах энэ бол өргөн боломж бол нэгдчихсэн байж байгаа. Үүний нэг жишээ хэм бол 2015 оны эхний хагас жилийн байдлаар ихэд одоо Бурятад айлчсан монголчууд одоо жуулчсан монголчуудын тоо бол одоо 300 мянгад хүрсэн. Энэ одоо нийт Монгол улсын 10% биш үү? Тий, 300 мянгад хүрээд тэр нь одоо жижиглэнгийн худалдаагаараа Бурят улс тэр Сибирийн тойрогт нэгдүгээр байранд орсон ийм сэнийн тоо гарч тэгээд Бурят Монголын худалдаа эргэлт бол нийт бараа эргэлтийн 28% гэж эдсэн байж Орос Монголын харилцааны тухай яг жилдээ ийм огцон өсөлт бол гарсан. Тийм. Тэгэхээр хоёр орны хоорондын одоо визийн асуудлыг ингээч чөлөөлж гсэн бол да ямар ач холбогдолтой үнэхээр хөрс зэрэгэлд оршдог улсууд бид нар бол хэдтруу бол да 30 оны хугацаанд визгүй зорчиход исэн хэрнээ одоо энэ Орос улбаны улстай бол ингээ визтэй зорчиод байсан тэгээ энийг бол ингээ чөлөөлж гснээр бол маш их одоо ач холбогдолтой болж байгаа нь бол бизнес эрхлэгчдийн хувьд ч тэр одоо хамаагүй төхөм болж болсон нь бол харагдаж байгаа юм. Тэгэхээр соёлын одоо боловсрал энэ төвшөнд аваад үзэх юм бол Оросын холбооны улсын засгийн газрын тэтгэлгээр бол одоо манай оюутнуудыг бол сургадаг бүх салбарт одоо социализмын үед сургаж байсан ч гэсэн одоо тэр төвшнээсээ хамаагүй буурсан хэдий ч 1994 онд анх одоо 25 квот олгож исэн бол одоо бол одоо 500 гаруй оюутнд засгийн газрын тэтгэлгээр сурж одоо Оросын боловсралыг авж байгаа. Энэ дотор бол бакалавр гэх шүтүүдийг өмнө аспирантур, докторантур бас хамаарад явдаг. Шинжилгээний хоорондын академийн хоорондын хамтын ажиллагаач гэсэн мөн төвшөнд бол Оросын шинжилгээний академийн ерөнхийлөгч айлчилсан. Айлчилсан тийм Монгол улс. Тэгэхээр Монгол-Оросын харилцааны түүх бол олон үе шатыг туулж олон одоо саад бэрхшээлийг туулсан ч гэсэн ямар ч байсан мөнгөний хөрш Орос оронтой бол монголчууд бүх салбарт харилцсан одоо бие биенийг ойлгох одоо түүхэн боломж цаг хугацаа бол нэгэнтээ 100 жилийн орчин цагт бол өнгөрөөсөө. Тийм, манжичин улсад 200 жил байсан монголчууд бие дааж салаад энэ цагаас хойш бол одоо 100-аад жил 100 гаруй жил хаант орс, зөвлөлт орс улс, Оросын холбооны улс гэсэн энэ одоо өмөрт хөрштэй бол харилцаагаа тасралтгүй явуулж энэ хоёр улсын хоорондын харилцаанд ямар нэгэн сөрөг хүйтэн харилцаа бол харьцангуй одоо баг бусад дэлхийн улс орнуудын одоо дотор янз бүрийн харилцаанууд байдаг. Түүнтэй одоо харьцуулж үзэхэд бол монголчууд өмөрт хөрштэйгөө олон зуун жил, олон арван жилийн турш бол тасралтгүй харилцаж Монгол-Оросын одоо харилцааны түүхэн 100 жил одоо энэ жил тохиож байгаа. Орос-Монголын харилцааны сүүлийн 100 жил бол монголчуудын хувьд дурсаж, үнэлж, түүхэн талаас нь бол заавал одоо үнэлэлт дүгнэлт өгөх юм бүхэн боломжтой цаг хугацаа гэж харж байна. Ингээд эрхэм хүндэт үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол улсын шинжилгээний академийн түүх судалгааны зөв хүрээлэнгээс хамтран бэлтгэдэг Монголын түүх сурвалж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Монгол-Оросын харилцааны түүхийн асуудлыг манай Монголын эрдэмтэн судлаачдын одоо судалгааны үр дүн, судлаачдын одоо байр суурийг та бүхэнд танилцууллаа. Энэ удаагийн нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай.